За сайн байцгаана уу? Намаа Мөнхертэн гэдэг Хекси Спортс аренагийн менежер байна. За ингээд Шанхай Мажорыг хоёр дахь өдөртөө ингээд үзээд яг гараад явж байна. Шанхайд ер нь их дулаахан. Өнөөдөр ер нь хийдэг нэг 16 градустай байлаа. Гэхдээ миний хувьд нэлээд халуун. Би шорт бодолттой явж идэхтэй одоо яг гадшаа гарахад аюу хүйтэн байгаа хэрэг болж байна. Шанхай Мажор надаа ер нь бол маш их таалагдлаа. Тэгээд багуудын тоглолтыг үнэхээр ингэж том тайзан дээрээ шууд ингэж үзнэ гэдэг бол үнэхээр гоё байна. За тэгээд Том Кастродтай зурга ахвал чадлаа. Мөн бас Том багийнхантай нэг багийн гишүүдтэй бас селфи хийлгэх ч гэсэн ерөнхийдөө бол миний хувьд бол сэтгэл санамж үнэхээр өндөр явж байна. Яг одоо стадионоос гараад явчихъя. Маргааш өглөө 10 цагаас тоглолттой. Ерөнхийдөө бол тоглолтын хувьд гэх юм бол маш гоё болж байна. Тэгээд зохион байгуулалтын хувьд жоохон хятадын талын Шанхай тал дээр жоохон онцгүй байна. Яг үнийг хэлэх юм бол би gaming jersey, багуудын jersey болон бусдын хэрэглэлүүдийг авъя гэж бодож зоригтой ирсэн. Гэтэл энд зарахгүй байна. Хятадын зүгээс сүүлийн өдөр цуцалсан гэсэн. За шүү. Нэмж хэлэх зүйл нь ихлээр билет байхгүй дууссан гэсэн сайт дээр мэдээлэл байсан. Тэгээд би авч чадаагүй. Ерөнхийдөө хүн хувь хүнээр дамжуулж билетийг дамын үнээр худалдаж авсан боловч ирэхэд маш олон хоосон суудалтай нэг хэсэг бүлэг нөхдөл шагийн наймаа хийсэн шиг тэмэрхүүл байна да. Яг уу дараагийн удаа билет авмаар дараагийн тэмцээн Мажор эдрийг үзэхээр болох юм бол яг тикет зарлагдахад нэг цагийн дотор л авах хэрэгтэй юм байлаа шүү. Тэгэх юм бол тикетээ маш хямдхан үнээр авах боломжтой яг зарагдж байгаа үнээр нь. Тэрнээс хойш бол тэгэл ерөнхийдөө хэцүүдээ. Яг уу Америкийн төрт болох тэмцээн ямархуу болохыг бол сайн мэдэхгүй хаана яаж зарагдахыг мэдэхгүй учраас тиймэрхүү байна. За ерөнх багуултуудыг бол яг юм ихээр гэж тайзан дээрээс үзнэ гэдэг бол үнэхээр гоё ялуу. Тэгээд надад сонирхолтой байлаа. Тэгээд өшөө уулан дахиад хоёр тоглолт дутуу байсан. Аа 9:30-аас гаргана гэж гад 10:00-аас бид нэр гаргалаа. Гэтэ сүүлийн тоглолтыг үзэж чадсан. Фанатик ялсан. Ингээ хятадын баг бол ерөнхийдөө дуус. Бүгдээрээ хожигдоод дуусчлаа. Баяртай байна. Миний хувьд. За тэгээд маргааш хэрхэн өөрчлөлт орох, тэмцээнүүд хэрхэн явагдахыг маргаашнаас дараагийн бичлэгээр та бүхэндээ хүргэнэ. За ингээ баяртай.